Камертоны нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн зочноо авах гээд бид нар одоо энэ их дэлгүүр рүү явж байна. Их дэлгүүр дээр болцсон байгаа. Тэгээ өнөөдрийн зочныг их дэлгүүрээс аваад машинд авирж оруулж ирэхэд та бүхэн гэдгийг нь харна. Тэгээд миний хувьд бол энэ зочинтойгоо ярих зүйл ихтэй. Маш олон жилийн түүх хүүрнэх юм. Тэгээд маш олон уран бүтээлийн эзэн гайхалтай зочин байгаа. Зочин маань энэ навд байх хэвээр одоо бид их дэлгүүр дээр ирсэн байна. Энд харагдаж байна. За тэнд байна. За зочноо өгтий да. За сайн байна уу? Өдрийн минь. За. Тавтаа сайхан намарч иж байна уу? Сайхан. За манай Камертоны тавтаа мөрөл. За ингээд үзэгчдээ манай энэ удаагийн зочноор бол мэдээж 22 жилийн түүхт алдарт Камертон хамтлагийн Алтан баас Мэдэ байна. За тэгээд Монголд цөөхөн байдаг баас баритон хоолойтнуудын нэг. Тэгээд миний хувьд бол бас энэ зочноороо маш их бахархдаг. Ягаад гэх юм бол олон жил одоо уран бүтээл тэр тусмаа одоо хамтлагаараа уран бүтээл хийж байна. Цол уран бүтээлүүд ирж гисэн. Одоо сүүлийн тэр тусмаа их олон гайхалтай дуунууд. Би бол ингэ шараад байгаа. Өөрийгөө маш их хөвдөж байгаа харагдаж байгаа. Урдны нэг хүмүүс тэгдэг байсан шүү дээ. Камертоноос Мэдэ яг дуулаад байна уу шүлгүншаад байна уу гэдэг ингээд үг яриад байна. Одоо тэгсэн чинь би Дуучин гэдгийг бол үнэхээр гайхамшигтай харуулж байгаа. Маш олон бүтээл хийж байгаа. Сайн сайхан хэлдэг. Байжлаа. Тэгээд Камертоноос сайхан шин сэдийг гаргасан байгаа. Тэгээ одооний байдлаар бол үзэгчдтэй Камертон хамтлаг 2 клип цацаад бэлэн болгоод цэцсэн. Бас нэлээд олон сар болчлоо. Тэгээ одоо араас нь дараагийн шинэ клипээ хийх гээл тэгээд яг яаж гоё клип хийх вэ гэдэг жоохон гайхалттай л байгаад байгаа. Тэгээ энэ клипний ингээл янз янзын зураг авалтууд эхлээд явангууд дундаасаа нэг таалагдахгүй болол ингээ нэг шинэ юмд болж өгөхгүй байна гэл. Тэгээ бидний нөгөө нэг ер нь хэдүүлгийн үеийнхний нэг тийм муу зан юу гэхээр үзэгчдэд дандаа тийм цоо шин тийм гоё сонин садан гэсэн тийм гоё юм үзүүлчмээр байдаг. Зүгээр нэг байдаг ерөнхий юм ерөөсөө үзүүлэх сонирхол байхгүй тийм нэг жоо хоёрын хооронд ч юм эсвэл хэрэггүй өөрсдөө зовоодаг нэг тийм замтай. Дөрвөлээ хамтдаа дуулаад одоо энэ 22 жил болчихж байгаа тийм. Тий одоо яг энэ жилээр бол 22. Одоо ингээд 18 онд ч 23 жил болно юм тий. Тэгэхээр 22 жилийн хугацаанд ингээд Камертон хамтлаг гэл ингээд дөрвөлээ дуулж байгаа. Тэгээд соолоо бүтээл дуулаад ирэхээр миний хувьд бол юу гэдэг хамтлагтайгаа дуулах нь надад илүү гоё. Таатай. Мэдээж тий. Тэгээ бидний хувьд ч гэсэн адилхан ингээ хамтлагтайгаа дуулахад үнэхээр сайхан. Тэгээ сооло уран бүтээл ихээр илүү их хариуцлагатай ч гэдэг. Тийм ютуулдаг. Ер нь ингээ жоохон ганцаардах мэдрэмж төрдөг. Ягаад тэгэхээр хамтлагаараа болохоор чинь хөвчлэн тэр дууг ямар нэгэн байдлаар нэг 25% нь хуваагаад ачааллаа ингээ өөрөө авчихна. Дээрээс нь сонсож байгаа сонсогчийн хувьд болохоор бас их сонирхолтой тий. Олон хүмүүс ингээ дуулаа сонирхолтой шүү. Тэгээд хамтлагийн хувьд ч гэсэн адилхан. Яг гэж байдаг. Угаасаа тэгээд нэг юм ганцаараа дуулахаар яг нэг эзгүй тод ганцаараа явж байгаа шиг үзэж төрөө. Тэгдэг. Тэр зүүн хайз маснаа гараад бас жоохон эвгүй санагдаад байдаг. Солист уран бүтээл гээд явангууд сүүлийн нөгөө нэг юм шоунд ороод ирсэн. Яг түн шигт ороод ирсэн. Тэгэнгүүт ахаа дээрээс нөгөө хүмүүсийн мэддгүү мэдээ. Тэ урд нь харж байгаагүй мэдээ гараад ирсэн шүү дээ. Нэг өдөр эмхтэй болцсон. Нөгөө өдөр нь бүр одоо рок дуучин болцсон явж байгаа шүү дээ. Яг түн шиг бол өөрөө олон улсын шоу шүү дээ. Тэгээд энэний зохиогчийн хэрэг болон энэний гүйцэтгэлийн одоо тэр продюсер нь болохоор хяналтын продюсер гэх юм уу? Тиймэрхүү хүмүүс нь болохоор Сингапуроос ирд юм лээ. Тэгээд яг ер нь энэ Евро Азид болохоор аягүй сайн хүчиг олсон төсөөлгээд хийд юм байлээ. Америкт болохоор бас нэг 2-3 удаа хийсэн гэдэг юм л яг түн шиг. Тэгээд Америкт болохоор бас нэг тийм газар авч чаддаг. Ягаад гэхээр Америкт нь өөрөө угаасаа дэлхийн бүх одууд нь өөрсдөө байж байгаа болохоор хүмүүс нэг копиг нэг ингээд копидж үзүүлэнгөө нэг тоохгүй. Тэгээд Евро Аз, Тэрцмайн, Төв Азийн одоо энэ нутаг оронд энэ төслийг хийхээр хүмүүс илүү сонирхож ингэж үздэг. Тэгээд дээрэс нь манай Монгол маань өөрөө цөөхөн амтай. Тэгсэн мөртлөө нөгөө цөөхөн амнаас нь өөрсдийнх нь хийж харж байгаагүй хүмүүст нөгөөдөл нэгээ таньдаг хүмүүс нь хувирахаар бүр илүү сонирхолтой байдлаад байдаг. Тэгээд дээрэс нь тэгээд бэлтгэлийн үеийн хугацаа бол тийм урт удаан хугацаа байхгүй. Бүгд яг ижил тэгш бэлтжил орно. Тэгэл нэг 7 хоногийн хугацаанд тэгэл хурдан шиг дуугаас сонгож аваад хамгийн гол нь дуугаа аягуулсан сонгож авах хэрэгтэй.
Тэгэл үзэндээ үзэж таарна да. Ер нь бол яг тэр суглах мөчид бол ерөөсө бүх юм хөшгөний цаанд байгаа шүү дээ. Тэгээ шүү. Тэгээд тэр хөшгөний цаанаас юу гарч ирэх вэ мэдэхгүй. Тэгэл яг авлаа. ерөнхий баримжаас байд юм аа байд. Тэгээ учиргүй одоо надад жишээлбэл учиргүй бүр нөгөө нэг алтан гургалдаа шиг болоод хин билээ тийм дуучин тааралчихгүйсэн гэж боддсон юм шиг байлээ шүү дээ. Камертон анх гарч иржсэн хугацаа. За 90-ад оны дунд үе. 1995 он. Тий. Бой бэнд хамтгуудаас анхдагч болоод Сүнс Камертон гэж орж иржсэн. Тэгээд цаг хугацаа ингээл яваад айгүй олон цомог гаргаад тэгээд энэ урт хугацаанд ер нь уран бүтээлд амжилттай явах үндсэн юм. Энэний үндэс нь болохоор бүгдээрээ л яг нэг зорилготой байсан. Бид нар амар гоё дуу хийхийг хүсдэг байсан. Амар гоё дуунууд хийхийг хүсдэг байсан. Тэгээд бас зөвхөн нөлөөлөх хүчин зүйлүүд гэвэл Камертон 22 жилээр одоо хүмүүсийн нүдэн дээр харагдчихсан бол тэрнээс ч өмнө 10 жил бид нар чинь нэг сургуульд байсан хөлтэй шүү дээ тий. Тэгээд 7 настай одоо 8 настай одоо нэг ангид ороод нэг ширээн дээр цуг сураад өөрөөхд нөхөрлөөд тэгээд сүүлд нь 10 жил сурсныхаа дараа хамтлагаа байгуулсан. Тэгээд бишээ 8 дугаар ангиасаа байгуулаад 9 дугаар ангитай хамтлаг маань хүмүүстэй танилцуулсан. Тэгээ хамт амьдраад тэгэл бүхэл цаг үед хамт байгаад сүүлдээ яг л нэг ихээс төрсэн ах дүүс шиг тийм ээ тийм болдог. Тэгээ энэ нас бидний одоо хүртэл ингээд нөхөрлөөл явж байдаг юм бас нэг маш том хүчин. Ах дүүс шиг болчихно гэхээр чинь одоо жишээ нь ингэдэж шүү дээ. Хамт амьдарч байгаа хүмүүст бол үүрэг оролцоо байна шүү дээ. Тэгээ ингээд нэг нь хоолоо иддэг, нэг нь гэрээ цэвэрлэдэг гэдэг ингээд яг тэгэхээр ингээд ажил үргийн хуваар мөвөрн. Одоо манай хамтлаг дотор жишээ нь ингээд юу байдаг? Одоо ээж нь аав юм шиг үүрэг бас байдаг. Тэгээ бусдад илүү хадамтай байдаг. Эсвэл уран бүтээл дээр илүү хөтөлбөр ажилдаг гэж ингээд хуваардаг. Тэгээ маргаан гарна бас тийм. Тэгээд одоо жишээ нь маргаан гарахаар яаж ирчүүд хоорондоо зохицуулдаг. Олон жил өнгөрсөн шүү дээ тийм. Ер нь бид нар дээр бол хамгийн их маргаан гардаг зүйл юм аа. Нөгөө л дуунууд маань л байна да. Уран бүтээл. Тэгээ дуун дээрээ л маргаан л их гарна. Тэрнээс өөрч нэг бидэд нэг бие биенийхээ хувийн амьдрал нэг оролцоод шав гэдэг юм дөө. Тулж үзснээр ер нь яахаа тэгэл эрэгтэй хөхтэй л ганц нэг юм байна. Тийм ээ эрэгтэй хүмүүс шүү дээ. Ер нь байдаг шүү дээ. Тэгээ байхдаа гол нь нөхөрлөлтөнд дандаад авдаг тийм яг ба. Тэгээд азар бид нар чинь бас юу юм бэ? 95 он гэдэг чинь би ч одоо юу гэдгийг 16 настай байсан юм шүү дээ. Тэгээ 16 17 18 настай хөвгүүд байсан байгаа ч. Тухайн үед бид нар ч өөрсдөө залуучуудыг ойлгоод ирсэн байхгүй. Тэгээ тэр үед чи ингэдэж штеп. Анхны клипүүд ч нэг том костюмтай тий. Уг нь бол нэг хөргөн сурагчийн дөрөв хугацаа байсан чинь тэгээ том ах нарын пижакийг тэгээ гуйж авч өсөж клипэд орж ирсэн байгаа. Гэхдээ тэр үед чи тийм костюм модонд орсон байсан үе штеп тийм ээ. Бас тийм нэг талаар жоо илбэгдүүлж өмсдөг хувцсыг. Камертоны клипнүүд дээр юу байдаг харагддаг байсан юм байна. Зүүдийн клипэн дээр нэг юм жоохон бейсболын цамц чи бейсбол юм байна тийм. Тэр чи яг тухайн үеийн залуучуудад олддоггүй зүйл. Яг манай одоо чинь хипхопчд бол нөгөө пүүзэн дээр их 8 явдаг байсан. Хуучин шир хамаагүй штэ. Одоо ч гэсэн хэвэндэ гэж байна. Брендийн нөгөө нэг пүүзүүдийг бол хоорондоос айгүй 8 байлдаг юм байсан. Тэгээд Камертоны би нэг хөгжилтэй яриа сонсч ирсэн тэр үний юм буюу. Тоглолтын дээр ч л болсон юм шиг. Нэг нөхөр тэр зэрэлт ингээд огцуд их шуугилддаг орилддаг байсан үе штэ. Тэгээ дундаас л нэг юм баргил олдоод нөхөр вааги гэж өрдөд ирсэн гэсэн. Тэр үнэн үү? Тэрний талаар сонсч ирсэн үү? Гүй юу л яасан юм аа. Хэрлэн дуучин хэрлэн мэднэ. Тий. Дуучин хэрлэн бидэд нэг 96 оны нэг манай тоглолтын дээр дуэт дуулаад. Тэгээ 50 батхын их гоё дуу. Тэрийг сүүлд хин хэрлэн өөр ганцаараас дуусаа гэдэг. Бүр нэлээд сүүлд. Тэгээ тэр дууг дуулах гад тэг чи хэрлэн бидний хажууд чинь динзавр шиг. Тэгээ бид хэд чинь нэг жижигхэн жирэх шиг юм болчихж байгаа. Тэгээл ингээл амар чимэг ингээд ойч дөнгөж ихгээл гэнгээ ажилласан чил ахтад оо гэдээсэн дундаас нэг амт ааваа гэ. Тэгээ бид нар хэнийг хэлээд мэдчихэж байгаа байхгүй. Хэрлэн ч мэдчихэж байгаа. Ааваа гэд. Тэгвэл тэр хүмүүсийн нэгстүүс миний сонссон бол нэгстүүс яриа юм байна. Тэр нэг хэрлэнгэл өрхи ааваа гэ. Нэрээ харахад яг аав хөөхтүүд аав хөөхтүүд агуулаа гараад ирсэн шарагдсан байгаа. Тэгээ одоо манай хамтлагын ч одоо бүгдээрээ тус тустай ажил юм. Яг тийм. Тэгээд ер нь бол бид нар чи хөгжим бүжгийн коллеж. Одоо бол манай хөгжим бүжгийн сургууль маань Монгол улсын консерватор болчиход байгаа шүү дээ. Урлагийн хөгжим уран. Саяхан бас баяраа тэмдэглэсэн. Тий, сая 80 жилийн ага тэмдэглэлээ. Их том олон төвхтэй. Тэгээд хөгжим бүжгийн консерватор гэхээр одоо ингээд олон улсад ингээд хүлээн зөвшөөрөгдсөн
тийм бакалавр, магистр, докторийн зэрэгэлтэй хүмүүс төгсөж болно гэсэн үг. Тэгэхээр гадаадын бас хүмүүс Монгол дээр сурж болно гэсэн үг. Тэр зүү манай үндэсний язгуур хөгжмийн сургалтуудыг хөгжмөдөд боловсруулах. Одоо манай Монголын маань одоо яг морин уурын ангид бол одоо манай өвөр Монгол ахын дүүс бол ерөөсөө амар их өрсөлдөж орж ирж сурдаг шүү дээ. Тий. Тэгээ ер нь их боломжийн гэдэг. Монгол дээрээ харахаар төлбөр мөнгөн чих боломжийн дээрээс нь хүмүүс нь заахаар барилна гэдэг чинь их гоё мундаг заадаг гэдэг гэдэг. Тэгээд хөгжимчин хүүхдүүд байж байгаад гинтхэн бид нар чинь нөгөө дууны урлагийг сонирхоо. Тэр тусмаа дуулахдаа олон хоолойгоор дуулах стилийг илүү сонирхоод. Тэгээ яг нөгөө хоорд хүүхэд байхдаа хоорд дуулсан. Дээрээс нь нөгөө хөгжмийн нөгөө юунд онлын хичээлүүд гэж байдаг байхгүй. Тэгээ онлын 2-3 хичээлээр дандаа тэр олон хоолойны үг бүр ингэ судалж ингэж бүр хичээлдэг. Тэгээ байж байгаад нөгөө дэлхийд дээр ч олон хоолойны стил сонирхогдож эхлэнгүүд тэрийг бид хараад оо ийм гоё байжлах юм байна гэдэг. Тэгээ тэр маань бас хүмүүст бас гоё санагдсан байж магадгүй. Тийм. Тэгээд зарим нэг зүйл дээрээс анхдагч байна гэдэг нь их хацтай юм гэж боддог. Тийм. Тэгсэн одоо байхгүй дөрүлээ өөр мэрэгчлээ болсон хонж гэж байгаа тий. Эба юу тариалан жолцсон. Тийм, тариалан жолцсон. Одоо Эбата би нэг тариалан дээр таарч ирсэн. За ганаа маань болохоор их сонин одоо шилбэл Камертон хамтлагаас телевиз одоо сэтгүүчийн хүмүүстэй хамгийн ойрхон ажилласан хоёр нь болохоор болдоо бид хоёр байд. Одоо шилбэл Улаанбаатар телевиз UBS телевизийн анхны одоо хөгжмийн сувгийн ихтэл болсон. UBS Music анхны хөтлөгчөөр ажиллажээ. Тэгэл ер нь ингээл телевизийн хүмүүстэй ажиллах гоё. Тэгээд телевизийн хүмүүстэй ажиллахдаа өргөж хүндэлж нөгөө нэг цаг маг их сайн барьж явах хэрэгтэй тий. Тэгээд тийм тэрийг болохоор тэр UBS Music-тэй хамтарч ажиллахдаа тэрийг маш сайн ойлгосон. Тэгээд одоо яг тухайн үед яг өөртөө ч адилхан би ингээл рок попынхаа дуучид Ахмад үеийнхэн, дунд үеийнхэн, өөрсдөө үеийнхэн гэл тий. Шинэ үеийнхэнтэйгээ очиж ярилцлага ток шоунууд хийдэг байсан. Тэгэл тэндээс асайх олон зүйлийг хүн олж харддаг юм лээ. Ер нь л өөрийгөө гаднаас нь харж байгаа юм шиг санагдав. Тэгээд тэр үед болохоор ганаа эба хоёр болохоор ерөөсө телевизийнхэнтэй баг ярилцлаганд орох чайгууд ургуу тийм байсан чинь ганаа их сонирн бүр айгүй мундаг телевизийн бүр юу болсон шүү дээ. Тийм байлээ. Гоё шоу хийгээд өөрөө тийм реалити шоу хийгээд өөрөө тэр шоуны гол дүр нь мэрэгчлээ солиод. Тийм одоо бол ганаа бол телевизэд маш их хайртай. Телевизийнхнийг маш их хүндэлдэг. За болдоо бол одоо ойлгомжтой одоо Монголын шоу бизнестэй продюсер хүн ямар байх хэрэгтэй гэдгийг үндсэн бааз зураа бэлтгэх гэж яваад байгаа. Ямар ч байсан одоо өнөөдөр ТV channel хийцэн байгаа. FM хийцэн. Тэгээд гоё вебсайтуудаа хийцэн. Тэгээ одоо Монголд бол хамгийн сайнд орох студиог одоо өөрөө хувийн зардлаараа хийх гээд хичээгээл сэтгэл яваад байгаа. Ялч бол урлагийн төлөө төрсөн хүн гэдгээ бол маш олон жилийн турш. Яг үнэ. Тэгээ манай болдооч өөрөө одоо ээжийнхэн талаас бол аюул мундаг урлагийн том ген байгаа. Тэгээ ер нь бол аль аль бол нэг удам байдаг гэдээ бид ярьдаг. Тэгэхээр агуу жамын хуурчгайн тийм удам бол байж байгаа. За тэгээд нөгөө гурав ингэнгүүт Мэдэ юу хийж байна гэдэг. За би болохоор одоо мэдээч Камертон хамтлагийн гишүүнийг бол хамгийн нэгдүгээр хийж байна гэдэг. Би бас нэг юм юу байгаа барилгын материалын үйлдвэрлэгч. Оо за. Тий. Тэгээд Монголдо үйлдвэрлэл. Тийм Монголдо үйлдвэрлэл хийж байгаа. Оо за за. Тий. Тэгээ манайх одоо Joby гэдэг германчуудтай хамтарсан барилгын материалын үйлдвэр байгаа. Гэтэ хүмүүс ингээ хамтарсан гэхээр германчууд мөнгө өгч ойлгоод байдаг тийм биш. Монголчууд өөрсдөө хөрөнгөө босгоод германчууд болохоор технологиороо нөө хаваараа оролцоод одоо нэг Европын холбооны усаас орж ирдэг нэг супер гоё материалууд байна. Тэдний бүгдийг Монголд хийж байна да. Энэ ерөөсөө дандаа нэг барилга засалд голцоо хэрэглэгддэг материалууд байна тий. Их юм би их олон юм бэ. Би ч сая энэ зун нэг байшин барьсан. Оо ямар гоё. Өөрөө яг гардаж. Тэгэхээр энэ байшин барив. Хоёр давхрын барилаа. Тэгээд одоо зунжингээл юм боллоо. Нусаа ацартаа наадаа шүү дээ. Хорвоо дэлхийд дээр хүн ирэхээр нэг хийх хэрэгтэй гэдэг байдаг ш. Тэгэл яа хийх хэрэгтэй зүйл нэлээд олон зүйл хийсэн байна. Тарай ураагаад үзсэн. Тий. Гүцэх гээд үзээд. Тэгээ эрт гүцчээд буцчихвэ дээ. Яасан мó яа. За тэгээд эргээд уран бүтээл рүүгээ орё. Нөгөө Камертоны маань олон жилийн туршид одоо тэгээд залуучуудыг Монголын дуун дуртай хүмүүсийг баярлуулж явсан гайхалтай дуунуудаас бэлдсэн байгаа манай бүлгийн хамт болоо. Чамайг харах бүрд мэдрэх аз жаргалыг хайр гэдэг чамайг үнсэх бүр амтлах тэр бал бурмыг хайр гэдэг
Чамаас минь гэрэлтэх хөлөө бүр идрэх хай иннэмсэглэл чин амьдралын минь баяр хөөр чамаас минь нуусах хөр минь нүгс аз жаргалын минь нуургах хүндээс хайт минь надад бүсгүй цагаан гэгэмэн чи хамгийн тансагай чамаас ишигдэн халуун зүрхний цавтах шинэ хайргидэн чамаасан холдох бүр хөнөглөх зүрхэн тайван амраач чамтайгаан би үлгэр мэд хамтдаа жарган үрдийн үрд чиний бэлэрэх үдэш бүрийн сайхан зүуд миний аялах дуутай дэважин руу хөтлөн чимэг болж ингээд гялалзах зүрхэн одон чи бол надад байгаа бүх зүйл хамгийн надад бүсгүй цагаан гэгэмэн чи хамгийн тансагай чамаас ишигдэн халуун зүрхний цавтах шинэ хайргидэн энэ нөгөө юу хүмүүс дандаа ингээ хайр гэхээр зөвхөн ихнэрийгээ гэлж эсвэл найз ихнэ гэж бодоод байна. Тэнгүү чи хүний хамгийн том хайрчин бас өөр хөхөд. Тэр цэсмэ аав нартай огтод их хэрхэм. Яг би надад чи ярих гэдсэн. Ягаад тэгэхээр дууны үгийг зөвхөн клиптэй биш сонсох юм бол зөвхөн хайртай өсгөхөөн тухайд бол хийж байгаа юм шиг тий. Тэгсэн чинь клипийн үзэнгөт ойлгож байгаа. Тий. Бидний хамгийн их нэндээ хайрчин юм шиг тэгээ тий. Тэгээд яг тэр нөө дууны үгийг зөвхөн насан туршсан эрэгтэй эмэгтэй хоёрын хайр гэд сонсоод байсан чинь клипийг үзсэн чинь үнэхээр тэр хайр чинь энэ талд тэр үгнүүдээр илэрхийлэгдэж болоод байна гэдгийг харж байгаа байхгүй тий. Тэгээд энэ их сонин ер нь ингээд энэ зөвүүн ер нь миний харж байгаагаар сүүлийн бараг 15 6 жилийн амар лаглаг ингээд гоё дуунуудыг хараад байгаа бол дууных нь үгийн шүлгийг бичиж байгаа хүмүүс дандаа рэпрүүд бичээд байдаг. Яг тэгээд. Тэгэхээр рэпрүүд амар нөгөө нэг юм юмны утга учирыг ингээд илэрхийлэхтэй гоё илэрхийлдэг. Дээрээс нь хүмүүс ойлгох гоё үгийг оновчтой сонгож чаддаг. Бас нэг юм байгаа. Тэгээ Данкаг мэдэн шүү дээ. Данка ерөөсөө миний сая сүүлийн 2 дахь цомгийн бүх дууны үгийг бичсэн. Эхний цомгийг болохоор Куиза бичсэн. Тэгэхээр би өөр нэг рэпрүүдтэй аюу гоё ингээд нэг амархан хоорондоо ойлголцоод юм шиг. ертөнц нь ойрхон байна. Тийм. Тэгээд би бол ингэж хараад идэв. Их бодиттой тэгсэн мөртлөө хүмүүсийн харж байгаагүй өнцгийг олж харж тэгэж үгэн дээр ажилдаг. Энэ хүмүүсийг рэпрүүд гэж хараад байгаа. Тэгээд нөгөө яг яруу найрагчид бол амар фантазиктэй байж идэг гэдэг юм уу. Одоо би ч нэг гоё жишээ хэлээ. Ийм бас хайрлий чамаага. Гэсэн хайрлий чамаага ингээд бидний бичлэгэнд орж байгаа хгүй. Тэгсэн чинь цөглсөн хүүгээ харгадан сууж гэдэг хэрэг. Тий. Ойлгодог. Юу гэсэн юм бэ? Цөглсөн хүү гэж юу гэсэн юм бол ойлгодог. Тэгээ ойлгодог. За байж тэгээд за ямар ч сан чукахийн бичгсээр нь яаж биччихье гэдэг. Бид нар сингаад хоорондоо холбоог боломжгүй. Ямар ч дуугаа чи эргэж ирээд чукаас асуучаад чукаас асуухгүй. Чукахаа цөглсөн хүү гэж юу юм бэ гэсэн чи. Үгүй яах вэ идэгсэн хүү гэж цөглсөн үг. Гэхдээ тэр наадах чи хайрлаж байгаа ямар хамаа. Тийм үстэй. Тэгээд чамаа айгүй тийм фантазиктэй л байгаа байхгүй юу. Тэгээд дараа нь 9 их тавингааснаас дараа чи яагаад цөглсөн хүү гэсэн чи хүү чинь өөр хүүхдтэй л байдаг. Хүн жоох хүүхдтэй байд юм яра. Яагаад энэ том гэсэн чи гүй яах вэ нөгөө анхны хайртайгаа учирч байгаа хүнийг л би одоо тэг хүүхэд наснаас одоо ингээ хайр сэтгэлдээр орж ийн гэдгээрээ нөгөө цөглсөн хүүгээ аргадан сууж гэдэг гэж байгаа маа. Тэгээ одоо энэ дууны үг бол аюу их надад яг анх тэгж сонсогдож байсан. Хайртай хүнийхээ тухай дуулаад байна гэжсэн чинь охиндоо зориулж дуулаад байгаа. Гэсэн мөртлөө хайртай хүндээ хэлж байгаа бүх үгнүүд нь тэр охиндоо зориулж хэлж байгаа үгтэй яг нэг юм утга авцалдсан байгаа даа байхгүй.
айгу нанди юм байлээ. За тэгээ Камертон хамтлагийг бол одоо мэдхгүй юм бол Монгол байхгүй. А тэр тусмаа залуучууд маань бол стан хайрын дуунуудаар нь жигүүрлэж амьдэрдэг. Тэгэхээр би Мэдэд нэг санал тавих гэдэг л да. Юу гэхээр машиндаа зочин өрмөр байна. За тэгээд ураад гол нь хоёлаа бол зочныгоо гоё хүрх гасан хүргэж өгөнгөө таатай байлгая. Дуулж өгье. Камертоны дуунд бол дуртай байна. Мэдээж тэр дуртай дуунуудаас нь яг амьдараа үед ингээд би бол юу яа штэ нөгөө гурвын чинь одоо ч хоёулаа бол автобусны буудлаар зогсож байгаа. Тэгэхээр одоо автобус хүлээгээ зогсож байгаа хүмүүсээс явах чиглэлийнхэн дагуу хөргөж өгнө гэсэн үг штэ. Зээ. За ямар хэн орж ирэх гэж байна. За. За сайн байна уу? За хаа өрөх гэж байна? Ер нь бол 5 шар. 5 шар орох гэж байгаа юм уу? 5 шар хүргээд хөө. Манай энэ Кармелодий гэдэг энэ машин зочноор урьж байна. Тэгээд энэ дотор бас нэг зочин байгаа. Тэгээд тэр зочинтой уулзж хагаад нүрийн царайг нь харж хагаад хин гэдгийг нь одоо мэдэх ба. Орох уу? За. За нэг хүн орж ирлээ дээ. За. Сайн байна уу? За зочноо болоод ирлээ шүү. Сайхан тавтаа сайхан амарч байна. Эркэгийнхаа энэ гоё нэвтрүүлэгт нь зочноор өргөцсөн. Тэгсэн харин гинт би тэр буу халаа явжсэн чинь Эрка гинт хоёлоо ерөөсөө юу автобусны буудлын дээр зогсоол таарсан өнөө аваад тэгэл тэрнтэйгээ цуг явчихъя гэх. Тэгэхээр тэгээл гэлээ. За танилцсан хэн бэлээ? Баян жаргал. Баян жаргал. Сайхан амарч байна уу? Сайхан. За. Минь намар Баян жаргал. Гоё нэртэй. Баянаа хөө жаргалаа хөө. Баянаа. Баянаа за. За баянаа маань нас бол нэлийн залуу байна тий? Нас 25. Камертон хамтлагийг байгуулагдахаас 3 жилийн өмнө төрсөн. Камертон хамтлагийг байгуулагдаж байхад шокн дээр байх. Тийм байна тий. Сэргийн настай 3 настай байсан. Манай хамтлагийн дуунуудаас гадрах уу? Ер нь дуртай шүү дээ. Миний үеийнхэн бол айгүй дуртай. Өө за. Камертон дижитал. Ай уус байхгүй. Тэгээд дуртай юм байна л да тий. Айгүй гэдэг чинь. Юу маа яг миний 91 оныхон бол ер нь их дуртай биш. Дижитал камертон. Айстоп байна. Номтаст байна. Ер нь эдэлгийн үеийнхэн бол ер нь маш гой дуунуудыг хүмүүст хүргэж чадсан тийм ээ. Амар өрсөлдөнтэй байсан юм чи яах юм. Тэр өрсөлдөөн дундаас ч гарч ирэх гэж өстой нэлээд юм болж байна. Яг нөгөө чанартай юм ингээд яг цаг хугацааны шалгуураар. Одоо ингээд байж л байгаа байхгүй. Тийм. Өнөр ингээд байж шүү дээ. 10 жилийн өмнө байсан доонууд одоо ч гэсэн сэтгэл гоё юм. Таягаа тулаад байж л байна заа. Одоо бид нар ч бас яг бид өөрсдийнхөө өмнөх үеийнхнийг бас тэгж хардаг. Одоо шилбэл Баачках, Сарантягч, Харан хамтлаг тийм. Бид нэг жоохон хүмүүс байхдаа одоо ингээд өчгнуулаад явж Чингис хааны жагаах байна. Энд тоглолтны таардаг. Яг бидний нөгөө багт харж ирсэн юм дээр явж байдаг. Ямар ч өөрчлөлтгүй. Тэгээд яг тэрнийх нь үргэлжлэл болоод одоо Камертон гэхэд би бол одоо Камертоны бүх дуу мэд яг үннийг хэлэхэд байна. Тэгээд яг тэр би өөрөө за нэгдүгürt бол анх байгуулагдсан цагаас хойш фэн нь байлаа. За хоёрдугаар уран бүтээл ингээ хийж байгаа тэр чанар шансаг нь харахад үнэлэл төрж байгаа. Баярлалаа. Маш олон жил ингээ уран бүтээлээ тасралтгүй хамтлагаараа хийжсэнаа соло уран бүтээлүүд хийж өгөө. Тэгээд солонууд нь хүртэл ингээл хүмүүст айгүй гоё үрдэг. Маш чанартай байдаг. Оросын холбооны усад нэг юм хамтлагийн дээр айгүй сонин бодит үйл явдал байхгүй. Тэгээд тэр хамтлаг амар алдартай болоод тэгээ ингээд бүр ингээд Оросын холбооны улс даяараа ингээд тэр хамтлагийн дуунд дуртай. Тэгсэн яг тэр хамтлагийн жинхэнэ хамтлагийн тоглолтоо явьж байхад яг тэр хамтлагтаа нийжлэхэн 10 хамтлаг ингээд 20-оос тоглолт явж байсан. Яг энэ шиг бодит байдлыг би танай хамтлаг дээр харж байна. Уг нь мэдээд байдаг. Бид нар мэдээд байдаг. 4 онд ч нэг тарж исэн үе гэж ярьж байна л та тий. Энэ тэнд явж байгаа дижиталыг очингоор танихгүй хүмүүс ингээд хүү илээ гэж би бодчихсон байхгүй. За энэ яг дижиталыг дөөрөөдөг хүмүүс энэ бижгнүүд. Гэхдээ тэр чинь бол бас тийм нэг юм болцсон. Тэгэнгүүт бас танай хамтлагийг өмнө говьд илүү хаана үлээ нэг говийн нэг аймаг дээр л тоглолт хийж ийн гэсэн байхгүй юу. Тэгэхээр за одоо яг өнөө цаг үед тэгээд Камертон бол одоо баг Монгол байхгүй байх. Тэгтэл энэ тоглоом гэж байхгүй дэ гэж одоо гүйжчихэд соёлын төврөөр гүгээд орохгүй юу. Тэгсэн чинь 4 нөхөр тэр тайзан дээрс даалж тавьж гинэ. Тэгсэн чинь танай дуу, Камертон дуу нэлээд хэдэн хамтлагийн дуунуудыг бүр ингээд cover хийж байгаа юм шүү дээ. Нам авч идэ. Тэгсэн чинь харин Камертон гэдэг нэртэй тэгээ тоглолт хийгээ явж исэн. Бас тийм тохиолдлууд байгаа.
За баяна. Хэдүүлээ нэг сайхан манай хамтлагийн нэг угаас дуулъя. Тэгээд энэ дуу болохоор их учиртай. Камертон хамтлаг Сингапур төчнөг CD бичээд тэгсэн дахиад цаана нэг цөөхөнд уулдсан байхгүй. Тэгэхээр н тэргээрээ клип хийчээгээд. Клип гинэ тэргээр дахиад цамаг хийчээгээд. Тэгээд энэ миний хайр гэдэг дуулсан. За энэ дууг болохоор CD-нд оруулахгүйгээр хамтлагийнхан эсэргүүцтэй. Энэ аач дими яах юм бэ? Өөр зөндөө онд ороход аач чинь жоохон тийм байна гэдэг. Данаа зохиогч. Данаа гэсэн юу гэсэн гээл. За миний энэ дууг оруулахгүй би хамтлагаас гарлаа. Тэгэхээр нөгөө заазаа ордог яах. Тэгээд энэ дуу нь CD-нд ороод бичигдээ CD-нд ороод ирээд бүр клип хийгээ нөгөөд бүр хийд болоо. Хүмүүсийн олон утгатай айлгдаг байна. Супер хит. Тэгэхээр бас хүмүүсээс буруу боддог гэсэн байгаа шүү. Ер нь нэг тийм байгаа шүү дээ. Гарна алгаар мэдрээд байгаа. Энэ яг хүмүүс таалагдана гэдэг. За тэгэхээр энэ гоё дуу байдаг лээ. Хамт дуу. За тэгээ. Мэднэстэй. Мэднэ. За бүсгүйтэй хүн боо. Чи бодчих. Дуулаа хайлч. За би ганаа хэлдэг те. Тэг. За би ихлээ. Би ганаа. Дуусахгүй. Миний хай. Миний хоолны тембэр бас нэрээ. Өөрөө боломжоор тэгээд миний хай. Хиниш биш миний хай. Орвайсан бол надад хаска. Цэцэр байсан бол надад сүнги чи бидний хоёр болгосон хай чимээгүй хэн их миний хай одоо баяна миний шүтээ миний хай хич миний хай бодонаас тусдаг намээ Гараас минь асардаг одод байна үнэн хэлсэн үдэн тэмрүүлээ үнэндээ тэдэн хоёр хорвоод байна хоёулаа байна догдон шивний нүдэн домоо догдон дурдын надад жаргаа дууда хайрчин удаан үнэ дуусахгүй дуусах үгүй миний хайр миний шүтээ миний хайр дуусахгүй миний хайр хиш миний хайр Бодос асрах гэрэлмээ Боддон жаргах чи бидэм хоёр Нурын дундаа хос хушиг Нэндэн ихрийхэн миний хайр Шамайг үвэрнэ Догдон шивний нүдэн домоо Дуудан дурбин надад жаргаа Дуудан хайрчин удаан үнэ Дуусахгүй дуусах үгүй Миний хайр, миний шүтээ Миний хайр дуусахгүй Миний хайр, миний шүтээ Миний хайр дуусахгүй. За ингээд ямар гоё болдог залаач дээ. Баянаач гоё болдог юм шүү дээ. Би зүгээр ойрын хугацаанд нэг тийм гоё юм тохиохож санагдав. Сая би амар ажилдаа яараад. Тэр автобус ирүүл явчихъя гэж үзсэн. Тэгээд санал тавиад. Аюу сайхан гоё мэдрэмж байна. Чи хаана ажилладаг юм бэ? Манайхан хуваараа ямар ажил хийж байна? Мотор. Вау. Гарын шим барьж үзье. Үнэн байна. Энэ маяг ажил хийдэг гар мөн байна. Тэ. Чи тэгээ эртгэжийг таарч яахгүй. Зуны өмнө таарсан бол мотор шал хийх байсан шүү дээ. Шал хийдэг газар чи хаана үдээ? Бид нэр Яармагт тэр хуваараа нэг жижиг цех. Яармгийн хаана? Яг Сонсголонгийн дэнж дээр. Дэнж дээр. Тэгээд нэр нь юу гэдэг газар аа? BKH гэдэг. BKH. Тэгээд Богд хонгор. Модон идэл юм. Богд хонгор гэдгийг. Бид нэр бол яг шалаал дагж.
Би бас нэг шалны асуудалтай байгаа. Тэгээд чонголчж яриад байгаа тийм. Сэтгэл одоо мэдээ хата зөриулээд гоё урмын гоё үг хэлээ л та. Тийм. Ер нь бол миний бодлоор ямар нэг уран бүтээлийн хамгийн том шалгуур бол цаг хугацаа гэдэг гэж боддог. Тэгээд таны та хоёрын уран бүтээл одоо 10 жил өнгөрсөн, 15 жил өнгөрсөн ч гэсэн одоо байна. Энэ бол та бүгдийн амжилтыг харуулж байгаа хамгийн гол зүйл гэж боддог. Би өөртөө нэрийн утсаа өгчээ. Баяна. Тэгээд чи надтай холбогдож байгаад би тэгээ өөртөө CD-гээс тусгая. Тэг яг одооны байдлаар миний CD байхгүй байгаа. Тэгээ хоёулаа дараа нь холбогдож байгаад би танд CD-гээ бэлгэлэх болно. Тэг. Боломж олдоод хамтлагийн CD-г бэлгэлж гэж бодож байгаа. Манай агуу нэг хатуу гарч жасын нэр болдын. Тэр чинь бас цохолт мохот хэлгэж байгаа юм шүү дээ. Гэхдээ би болж игэл би өөрийнхөө CD-г хамтлагийн CD-тэй зөв өөртөө хамтлагийнхын гишүүдийг гар хэсгийн зурлаад өөртөө бэлгэлнэ. Чи харин заавал холбогдоор нэрлэх хэцүү байхгүй шүү заа. Тэгээ би бас гоё юм дөрөх гээд байсан гэдэг чи одоо ингээд бэлд болчихлоо боллоо тий. Би өөртөө ч бас тэгж байгаа холбогдно гоё. Модон хийц мэт хэлэх болвол тий. Тэгээ ер нь бол бид нэр өөр өөрсдийнхөө хийж байгаа салбартаа хийж байгаа зүйлээ хамгийн гол нь чанартай хийж байгаа хэрэгтэй. Яг үнэ. Тийм тэрэгний шалгуур бол цаг хугацаа. Тий. Залуу хүн гоё болтой залуу. Сайхан гэлээ. За яг ийм залуучуудаар Монгол улс дүүрэн байж, яг ийм залуучууд Монгол улсаа хөгжүүлэх болтугай. За баярлалаа. Би нөгөө Камертоны Сингапурт байсан цаг хугацааны талаар хүмүүст бол одоо тэрс маань шинэ залуу шинэ үеийн залуучуудад бол тэр нь бас тодорхой мэдээлэл нь одоо бол яг мартагдчихж байгаа байна. Яг тэр үеийг бол би Монголын урлагийг гадаад зах зээл дээр гаргах маш том алхам хийлээ, маш зөрөгтэй алхам хийлээ гэж баярлж ирсэн. Бидний одоо ингэ цаашдаа ерөөсө баримтлах гол зарчим маань юу гэхээр өмнөх үеийнхнийхээ хийснээс тэгэл хийсэн зүйлийг нь дагуулах тий тэднийг одоо бүр хинч биш болгох тийм л юмыг хийж л ахиж явах хэрэгтэй. Тэгжээж л шин зам нээн, шин боломжуудыг нээн. Тэгээд миний бодлоор одоо тэрц маань орчин үеийн урлаг Монголын маань одоо тэрц маань хипхопод бол аюу их боломж найдварууд байдаг. Тэгээд Азаас ингээд ер нь юм хипхоп, рэпийг хөгжүүлж байгаа улс орнууд аюу цөөхөн амар юутай байхгүй цаанаас байгалахаас өгсөн тэр хэлний онцлогоос нь харахад Солонгос, Монгол тэгээд юу хоёр Япон бас нэг тийм чихэн наалцтай байдаг юм аа. Сонин сарчаад. Хятад бол өөр байх. Хятад бол өөр байхгүй бол уурчлаа. Гэтэ хятадаас уянгийн дуун дээр бол гоё. Оросууд нэг эвгүй байдаг байсан. Оросууд ч сүүлийн үед айгүй чангараад байгаа. Яг Аз үндэстэнгээс бол тэгтээ тэргүй ерөөсө Солонгос, Монгол хоёр л яг хипхопоор бичнэхээр боломж айгүй ойрхон байгаа. Тэгэхээр одоо ерөөсөө яг энэ ярианы гол одоо үр дүн нь бол юу гэхээр одоо энэ шин залуу хүмүүс маань ерөөсөө үргэлж ахиж тий үргэлж шунаж л явах хэрэгтэй гэж хэлмээр. Тэг зөв шунаж тий зөв ирэл хайгуул хийж зөв шунаж явах хэрэгтэй. Барууны тэр том аваарч юм уу тий тэднийг үзээ сууж яхад надад нэг мэдрэмж төрдөг. Залуучуудын тэр одоо урдныхаа үеийнхэнтэй харилцаж байгаа харилцаар айгүй гоё дотн байгаад би нэг хүлээн зөвшөөрч чадаад байна. Өөрийнх нь дууг тайзан дээр баг одоо 20-30 жилийн дараа гарч ирээд шинэ артист дуулахад босч ирээд уйлаад тий хаалгадашаа тэврээд ийм гоё тийм бие нэхэд төлөвсөн халуун сэтгэл байгаад байна. Энэ нь өөрөө хөгжил дэвшээд яг хамтдаа явах юм боломжуудыг. Тэгэхээр манайханд бас яг тийм чанарууд байна. Аливаа юм бас нэг жоохон Аз үт юм байлаа. Тэгээ нэгж байгаа хин нэг нь яндорох хаа. Тэгчүүл тэгээ болчих хаа гэж бодоо. Тий. За тэгээд одоо Монголын урлаг дэлхийд гарах болтугай. Ер нь сонгодог урлаг, ардын урлаг маань угаасаа маш сайн байдаг. Тэгэхээр одоо шинэ цагийн урлаг маань гарах хэвээр ээлжин цаг хугацаа их ойрхон байгаа. Нөгөө Сингапурынхаа яриаг хоёлаа бүр явсаар байгаа. Өөр нэг үйл татаа явж та. Сингапурын яг тэр бичлэг чанартай байгаас гадна яг тухайн нөхцөлд бол өөр орчин гэж уран бүтээл хийж байгаа шүү дээ. Тэгээ яг хэдүүлээд ирээдүй байгаа. Ягаад тэгэхээр бид нар орлоготой бид нар хүсэл мөрөөдөлтэй байна гэдэг чинь болоо тий. Бусад MTV Азийн MTV-гээр гарч ирсэн тэр одоо юу гэдгийг. За нэг талаас бол мэдээж хөдөлмөр бүтээлийн шагнал, нөгөө талаас Аз тий. Тэгээд одоо Монголын хамтлаг Азад гарч ирж байгаа. Бас нэрээ би нэг мэдээлэл харж байсан. Азийн хэмжээний хамтлагууд ингээд драфтлсан чинь Камертон хамтлаг нэлээд дээгүүр явж байгаа. Тийм нэг драфтыг
Хэдэн онд юм бэ? 2003. Тэгээ 2003 бид нар чи Азийг нөгөө Монгол, Хятад, Солонгос, Япон гэх цөөхөн мэддэг улсуудаараа боддог. Гэтэл Аз гэдэг юм асар том төв. Тэгээ дээрээс нь маш олон улс оронтой. Одоо ер нь хөгжил буурай ч юм уу хоцрогдоод үлдсэн улс гэж байхгүй. Бүх улс орны нийслэлд нь очиод харахад бүгдээрээ бидэртэй адилхан амьдардаг. Бүгдээрээ бидэнтэй адилхан бас л орчин цагийн урлаг, орчин цагийн техникийн шохорхож амьдардаг. Тэгээ бүгд өрсөлдсөн 2003 онд. Тэгээ Pop Asia гэдэг тэгээ тухайн жилийнхээ яг шилдэг Азийн pop хамтлагуудын хооронд нь өрсөлдөж явсараад хамгийн том тоглолтын дээр Токиод хийдэг байхгүй. Тэгээ тэрэн дээр нь Япон, Солонгос, Монгол, Хятадаас болохоор 2 хүн орсон. Ягаад тэр Хятад маань өөр 2 багдаг. Хонконг, Чайна гэдэг. Тэгээд тийм тоглолт болж байсан. Тэгээд тэрэнд нь ямарс Монголод төлөөлөд орсон. Бас гоё юусэн шүү. Тэгээд яг 2003 оны ранкер бол ямар ч байсан айгүй сайн байсан. Нэрийн дээгүүр айгүй сайн байсан. MTV-тэй холбоотой юм юу хэлэх вэ гэхээр ерөөсөө MTV бол өөрөө тийм global TV. Тэгээ газар нутаг, бүс нутаг хамаардгүйгээр бүх хүмүүст ингээд хүртээмжтэй байдаг. MTV-гээр ягаад Монгол хамтлаг дуучдын клип хөгжим явуулдаг юм бэ гэхээр MTV бол ерөөсөө үзэгчийн санал дээр тулгуурдаг ТV байгаа юм. Зөв. Хамгийн дарсан дээр. Тэгэнгүүт одоо бид нар 10,000 Монгол залуучууд бид нар тэ дижитал үзмээр байна. Бид нар лимонсыг үзмээр байна. Эсвэл бид нар A-sound-ыг үзмээр байна гэж захиа бичээд байвал тэд нар окей ямар ч судлахгүй. Зүгээр л Монгол руу эйженси рүү холбогдох ч юм уу тэр хамттай холбогдоод та нар видео клипнүүд явуулаарай бид нар цацлаа. Тэгэл болоо. Тим юм бэлээ. За юу яа? Хоёулаа нөгөө түрүүнийхээ яриараа яг түн шигийн талаа. Одоо нөгөө бэлдэж байгаа дуу маань тэрнтэй холбоотой байхгүй юу? Рок дуучин болцсон явсан. Яг рок дуучин болоод ингэхээр нөгөө pop дуучин байсан хүнд ямар мэдрэмж төрж байгаа юм? Оо амар гоё. Тэгээд рок бол ерөөсөө амар гоё юм лээ. Тэр сон одоо Рамштайныг би ерөөсөө миний оролдож үзсэн цорын ганц рокт бол Рамштайн гэж хэлж болно. Тэгээд Рамштайныг би сайн мэддэггүй. Тэгээ ингээд сонсоод ингээд судалгаа хийхгүй. Тэнгүүт чинь Рамштайн өөрөө глобал хамтлаг болсон байна. Олон улсад ингээд дэлхийн хамтлаг болсон. Тэгээд амар олон хит дуутай ядчихт. Тий. Тэгээ ядж байгаа нөгөөх нь миний нөгөө сонсдог байсан уламжлалт рокоос чал ондороо ки. Юу юм бүүм мэд. Герман хамтлаг үстэй чи. Герман хамтлаг юм байна. Тэгээд одоо хүртэл энэ чинь супер юм байна. Тэгэл хаасайг нөгөө том хотуудын нийслэлээр тоглодог. Тэгээд энэ хамтлагийн юу юм бэ л да. Тоглооч гэдэг тэгээд хүсэл тавьдаг юм байна улс орнууд. Тэгэнгүүт нь болноо. Тэг хамгийн доод нь 100,000 цоглох хэрэгтэй. 100,000 хүн л тоглох. Тий. 100,000 цоглох хэрэгтэй гэдэг юм байна. Тэгэл ерөөсөө 100,000-аас доошоогоо тийм үзэгчийг цөөхөн гэж тооцдог. Гэхдээ би бол өөртөө Рамштайныг зөвхөн рок сонсдог хүмүүс сонсдог биш байх гэж боддог. Одоо Рамштайн чинь бүх төрөл жанрын рок, хип-хоп юуны элементүүд байдаг байхгүй. Харин би хараа сүүл сонсоод ингээд аах гэх бүр толгоос ямар амар юм бэ. Одоо магадгүй хүнд металлууд зөвхөн рокуудад ингээд таашаал өгдөг штэ. Ингээд pop сонсдог хүмүүс чи металлуудаас жоохон ирэхэд байдаг штэ. Сонсоход нь жоохон төвхтэй юм шиг. Рамштайныг бол хинч сонсч болдог сонирхол юм аа. Би нөгөө рок дууны үг нь одоо тэр цэсмаа яг хөө зүгээр Bon Jovi ч юм уу бид нар нэг жоохон зөөлхөн тийм арт тийм гоё аялгаутай рокоо сонсдог байсан л да. Тэгээ хамгийн хүндэн л өөрхий нөгөө хинмэн л явж байгаа юм л да. Нөгөө Metallica эдгэрлэг бол орж байгаа. Тэгээд дууных нь одоо үг нь тэгээд эн чинь шал мэдхгүй герман. Тэгээд юу юм болоо гэсэн чинь амар утга уянгийн яруу найраг шиг дугаар гэсэн юм шиг. Дууных үг. За одоо яг нөгөө дуу чинь тавьсан байна одоо. Эргээд ий цаг рок руугаа. Ичи тэгээд нэг олон хөдөлгөөн хийхгүй мөртлөө тэр хийж байгаа нэг юм поз хөдөлгөөн нь амар байгаа ч тийм. Du hast mich. Du hast mich. Du hast mich. Энэ англиар бол you have me гэсэн. Чим надад байгаа асууж юм уу тий. Үзэж хоёоцсон доо. Хэд оног хөзөөг нэг хоёоч тийм.
mich. Du hast mich. Du hast mich gefragt. Du hast mich gefragt. Du hast mich gefragt und wir haben nicht gesagt. Willst du bester Tod scheidet? Alles sagen. Nein. Nein. Willst du bester Tod scheidet? Treu sein für alle Tage. Nein. Nein. хайцуулаад хараад байна шүү дээ би. Шаад онд. Энэ юун дээр даралт дээр байгаа угаасаа цаана тоглолтын дээр ийм байна уу те? Ингээд яваад даралт ингээд тоглоод байна. Яан зэл юм бэ? Ерөөсөө энэ Рамштайны тайсны шийдэл нь ерөөсөө тааваршгүй. Тийм гаж сонин шийдлүүд гэдэг. Тэр маш их хэсэлгээ дэлбэрэл гэдэг. Тэгээд тэндээс нь яаж хийж байгаад энэ Монголын нөхцөл болох хэмжээнд нь тултал байсан. Сая энэ Рамштайны дууны үг нь болохоор юу юм бэ лээ нөө эрэгтэй эмэгтэй хүмүүс хурмаа хийнгүүд хангаргийн үг гэж байдаг шүү дээ. Тэ will you одоо тэ ингээд ирээдүйн цагт хүн өгтлээ энэ бүсгүй гэж үрд мөнгө хайрлаж ингээд гэдэг тийм хангаргийн үг гэдэг шүү дээ. Тэр үг юм бэ лээ. Одоо энэ дууны үг нь тий. А яг тэр нөө одоо willst du bester Tod scheidet treu sein für alles Tage гэдэг. Чи ингээд will you одоо үрд мөнх одоо энэ хүнийг ингээд одоо ингээд хайрыг хайрлаж тэ үүний арт тал нь болж ингээд гоё үг гэдэг шүү. Тийм үг юм байл шүү. Тэгэнгүүт эднийх рок болохоор тэрнийхэн төгсөл дээр нь уг нь яа гэж хэлэх хэрэгтэй байхгүй. Yes гэж тэгсэн чинь nine гэж no гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт жоохон сөрөг. Тий. А гэхдээ бас нөгөө do hast гэдэг гэж байгаа. Тэгээ do hast гэдэг маань өөрөө you have гэсэн утгатай. Тэгээ do гэдэг маань you, hast гэдэг маань have. Тэгэнгүүт энийг ингээд сонсоход болохоор do hast гэдэг ингээд юм double s-ээр бичгээд hate очдог. Үзий ядалт бол авчдаг юм. Тэгээд би чамаа үзий ядж байна гэдээ дуулаад байгаа юм шиг мөртлөө дууныхаа үгийг харахаар тий чим над байгаа болохоор гэдэг гаж юм шиг тий. Яг түн шгийг л ахаад ярих гэдэг юм л. Тэгвэл эмэгтэй дуучныг одоо ажиллаж байгаа шүү дээ. Эмэгтэй дуучныг ажиллаад тэгээд дээрэс нь юу хийчихэж байгаа. Нөгөө эмэгтэй дуучны бас хөдөлгөөн маняар бүжиг гэдэг бүгдийг нь хийгээд явчихж байгаа шүү дээ. Уука дээр бол би баг уг нь бол энэ яг түн шиг бол заавал тэрийг бүр яв цав дуурайхын тулд өрсөлдөх тийм гоё уралдаан шүү. Тэгээ би уука дээр болохоор сонголтыг би өөрөө хийсэн. Яг хамгийн сүүлийн сонголт өөрийн ганц эрхэн дээр байдаг. Тэгээд укаг албаар сонгоод тэрэн дээр би бүр эсрэгээр коверлцсан. Тэгээд хэлэгч нартай тэрийг өгөөгээд сайн хэлэхгүй ингээд байгаа. Тэгээ миний гол зорилго юу вэ гэхээр ерөөсөө энэ одоо яг түрүүний хоёул ярьдаг сэдвтэй адилхан. Одоо Монголын энэ одоо урлаг төрц моён шин цагийн одоо тий боб хип хоп одоо энэ юу байд энэ урлагт одоо шин юм хүмүүс шин залуучууд гарч ирэх хэрэгтэй. Эдийг гарч ирэхэд нь ямар нэгэн байдлаар бидний юм дэмжлэг ч юм уу ямар нэгэн байдлаар бид хаалгыг дар зогсож болохгүй. Хаалгыг ороод харин бүр өвшөө цаашаа яваад өгөөч чигээ. Тэр утгаараа би зүгээр цуг өрсөлдөжсэн гантогоо дүүгээ би яг түнш төрүүлчихсэн гэж бодож байсан. Ягаад тэгэхээр залууд тэр өвн залуу хүн нэг хоёр тэр залуу маань өөрөө солонгос яг entertainment шоу бизнест нь хар мөнчрөөр өргөсөлтөд явж байгаа юм. Тэгээд тэр залууд тэндээс сурсан бас их юм байгаа. Дээрээс нь тэр залуу энд ирээд төрүүлээд ямар нэгэн байдлаар ингээд амжилттай байвал тэр залуу Монголд бас юм хийвэл Монголын урлагт нь хэрэгтэй байхгүй. Тэрнээс одоо бид нар ингээд дахиад төгшөө юм хийх байсан ч гэсэн бид нар юм болгоны урдуур дайрч болох байхгүй. Тий. Тэгэхээр адар сүрэнгийн дуу их таалагдсан шүү. Адар сүрэнгийн дуу урхан мэн бидүүлээ бас ингээд бас өдөр болгон сонсохгүй юм байна. Тэгээ анзаарахгүй. Тэгээд яг адар сүрэнгээ таарчаад дуунуудын яг гэсэн YouTube дээрээс байлаа л дээ. Их ховорхон. Тэгээд ингээд дуунуудын сонсон чи бурхан мэн дууг урлаж дуулна гэж нэг тэр байд юм байлээ шүү. Амар юм бэл. Яг энэ гартаам дээрээ дуурайд тэгээд энэ дээрээ ингээд тоглоод тий ерөөсөө доошогоо суурн амар дуу. Гэдэг гиснэ дээшиг амар аюу аялгуулаг тий. Тэгээд тэрэн дээрээ ингээд цохилго нуглаануудаа гэж аваад байгаа шүү дээ. Тий. Тэр бол жинхэнэ агуу тийм монгол хүний бүр байгаль өсгсөн мэдрэмж.
Гэтэ Окагийн дуу дуулахад бол надад юу мэдрэгдсэн. Яг хоолойны тембр одоо мэдээж нөгөө октав ингээд доотлолт дуурч байгаа шүү дээ. Тэр чимэгтэй. Тэгвэл тэр доор дуурч байгаа мөртлөө магадгүй нөгөө ийм байдаг шүү дээ. Студид байдаг програм нөгөө хоолойг чинь цөөгөөд октав дээшлүүлдэг шүү дээ. Тэгээд тэр Окагийн октав дээр авч тавих юм бол яг тэр Окагийн манер дуурайд байсан байхгүй. Нэгсэн. Ихтэй хоолоогоор мөртлөө манер нь яг дуурайд байсан байхгүй. Ока гой дуучин шүү дээ. Тэр нь дуучин хүн гэдэг чинь тэр тусмаа чамдар их анзаардаг. Одоо шилбэл ингээл дуучин гэхээр зүгээр ингээд энгийн байгаад тэгвэл чамдар болохоо чигээд үсмүсч ингээд аймаа сонин тэ юу юм болоод ингээл тэ. Тэгээ клип бид нар ингээд чиний хөдөлж байгаа биений хөдөлгөөнд body language аттак гэдэг нь болохоор яг тийм амар хипхоп бүр төрмөл харагдаад байхгүй. Тэгээ энэ болохоор өөрөө дуучин хүний жүжигчин хүний юмор артист өөр тийм артист өөрийгөө илэрхийлдэг тийм мундаг жүжиглэлт, видео жүжиглэлт, тайзны жүжиглэлт гэдэг. Окад бас тийм байдаг. Окагийн яг тэр бүжигчин байдаг чанар чинь бид нар нөгөө Laserland Mind гэж байдаг гэсэн. Тэр үе чи Ока бол нөгөө нэг юм хүчин тэмцээнд ороод их олон юу тэр чинь ингээд төрүүлсэн хүндээ зурагт бэлгэлдэг байсан шүү дээ. Их олон зурагт авч ирснийг бол би санаж. Тэгвэл хар угаасаа маань хүн ерөөсөө давуу тал ашигласан юм байна шүү дээ. Тэгээ одоо нөгөө юунд одод болохын хүслэн ингээд болдог байх чи бас бүжиглдэг байсан юм шүү дээ. Тэгэнгүүт чинь тэр суур нь бас нэг тийм байгаа байхгүй. Миний зүгээр олж харснаар бол Ока бол маш зөв хөлбраар өөрийгөө илэрхийлсэн. Юу гэхээр сараа шиг дуулах гээд ариун нэг дуулахтай биш. Ока шиг байгаад. Тэгээ одоо бол хаач харсан Монголын поп гэж шүү дээ. За тэгээ одоо яг наад яриад чинь үргэлжлээд миний сюрпризтэй болов. За. Тэр нь юу гэхээр би дуу санал болгоод би өөрийнхөө одоо Мэдэгээ дуулах хүсэлтэй байгаа дууг Окагийн дуугаар сонгож байгаа. Тийм үү. Тэгээ Окагийн яг саяны энэ яг түн шигт орсон ахаад үзмээр байгаа байхгүй. Үсэдэгний одоспед олонгүй готончэкэн тосан гэрсэн хохруусан сасатамас хош мотоцэн сэдэгний шигэн осон майтусан хохруусан сотсарын адреналин зүрхэн мен сэрэтавин утсан ичэгэн Sotasun dirigenti, un casa pasa ui, I think I shake to you. Makasandoli hugayat ko, makasinar to hatayat ko. Ugutingling o parhayaro, uchisari ko kayat ko. Turken penser ett aning Hans bil, I shoot you Yeah Makatandoli hugayat ko Makasinar to hatayat ko Yeah Ugutingling o parhayaro Uchisari buktan ayat ko Yeah Makatandoli hugayat ko Makasinar to hatayat ko Ugutingling o parhayaro Uchisari buktan ayat ko Камертон нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Камертон хамтлагийн дуучин Мэдэ бидэнтэй хамт байлаа. Мэдэгийн ертөнц мөн Мэдэгийн доонууд хамт таалагдсан ба. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай залуусаа. Учисарын гогтэн аяд хүү